Дотор зүйлийн 36-ны 36-ын 4, 36-ын 5, 36-ын 7, 36-ын 8, 36-ын 9, 36-ын 10 дахь хэсэг, 56 дугаар зүйлийн 56-9 дахь хэсэг, 76 дугаар зүйлийн 76-2 дахь хэсгийн зарим заалт, мөн зүйлийн 76-ын 3 дахь хэсэг, 77 дугаар зүйлийн 77-ын 1-с 77-11 дахь хэсэг, 95 дугаар зүйлийн 95-ын 4, 95-ын 5 дахь хэсгийн зарим заалт, мөн зүйлийн 95-ын 3, 95-ын 7 дахь хэсэг, 101 дугаар зүйлийн 101-ын 5 дахь хэсэг, 105 дугаар зүйлийн 105-ын 8 дахь хэсэг, 110 дугаар зүйлийн 116, 117 дахь хэсэг, 112 дугаар зүйлийн 118 дахь хэсэг нь Монгол Улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааны хянан шийдвэрсэн тухай Монгол Улсын үндсэн хуулийн зэцийн 2021 оны 3 дугаар сарын 03 дугаар дүгнэлтийг 2021 оны 4 дугаар сарын 29-ний өдөр Улсын Их Хурлд ирүүлсэн. Хууль зүйн байнгын хороо Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 82 дугаар зүйл заасан журмын дагуу 2021 оны 5 дугаар сарын 5-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын үндсэн хуулийн зэцийн 2021 оны 03 дугаар дүгнэлтийг хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд Улсын Их Хурлын итгэмсэн төлөөлөгч, Улсын Их Хурлын гишүүн Инх Баяр Монгол Улсын үндсэн хуулийн зэцийн 2021 оны 03 дугаар дүгнэлтийн талаар танилцуулсан болно. Хууль зүйн байнгын хороо үндсэн хуулийн зэцийн дүгнэлтийг хэлэлцэх үед Улсын Их Хурлын гишүүн Аджаа Улсын Их Хурлын итгэмжлэгсэн төлөөлөгч үндсэн хуулийн зэцийн дунд суудлын хуралдаанд биечлэн оролцоогүй, түүнчлэн тайлбараа бичгээр хөргөөлөөгүй шалтгааны талаар Улсын Их Хурлын гишүүн Сүхбаатар шүүх ерхий зөвлөлийн шүүгч бус 5 гишүүнийг нээлттэйгээр нэр дэвшүүлж томилно гэсэн үндсэн хуулийн зохицуултыг хэрхэн ойлгож байгаа талаар Улсын Их Хурлын гишүүн Сандаг Очир үндсэн хуулийн зэцийн дунд суудлын хуралдааныг Улсын Их Хурлын итгэмжлэгсэн төлөөлөгчгүүгээр хуралдуулж талуудын мэтгэлцэх зарчмыг хангалгүйгээр 2021 оны 03 дугаар дүгнэлтийг гаргасан явдлыг хэрхэн дүгнж байгаа талаар Улсын Их Хурлын гишүүн Дэлгэр Сайхан шүүх ерхий зөвлөлийн болон шүүхийн сахилгын хорооны шүүгч бус гишүүний нээлттэй сонгож чадварлуулахад хөндлөнгөөс нөлөөлөх боломжтой эсэх талаар Улсын Их Хурлын итгэмсэн төлөөлөгчөөс асуулт асууж хариулт авсан болно. Улсын Их Хурлын гишүүн Арднаас эд шүүхийн сахилгын хорооны бүрэлдэхүүний олонхийг буюу 5 гишүүнийг Улсын Их Хурл томилох нь засаглалын эрх мэдлийн тэнцлийг алдагдуулж байна гэсэн Монгол Улсын Үндсэн Хуулийн зэцийн 2021 оны 03 дугаар дүгнэлтийн агуулгатаа санал нийлж байгаа талаар Улсын Их Хурлын гишүүн Аджаа Монгол Улсын Үндсэн Хуулийн зэцийн 2021 оны 3 дугаар дүгнэлтийг хүлээн авч хуульд холбогдох өөрчлөлтийг оруулах шаардлагатай талаар Улсын Их Хурлын гишүүн Сүхбаатар Монгол Улсын Үндсэн Хуулийн зэцийн 2021 оны 3 дугаар дүгнэлтийн үндслэх хэсэгт Монгол Улсын шүүхийн тухай хууль нь Монгол Улсын Их Хурлын 2020 оны 2 дугаар тогтоолын агуулга зарчмыг баримтлаагүй талаар заасан байх бөгөөд энэ нь Улсын Их Хурл цаашд бий даасан хуулиар Улсын Их Хурлын тогтоолын агуулга үзэл баримтлыг дэлгэрүүлэн хуульч болохгүй мэт ойлгомжгүй байдлаар тайлбарласан талаар Улсын Их Хурлын гишүүн Сандаг Очир Монгол Улсын Үндсэн Хуулийн зэцийн 21 оны 3 дугаар дүгнэлт нь Монгол Улсын шүүхийн тухай хуулийн гол амин сүнс болсон зохицуулалтуудыг үндсэн хууль зөрчсөн гэж үзсэн нь учир дутагдлаа талаар Улсын Их Хурлын гишүүн Инх Баяр Монгол Улсын шүүхийн ерхий зөвлөл химэх институцийг Монгол Улсын ерөнхийлөгч Улсын дээд шүүх засгийн газрын зүгээс томилж ирсэн 20 гаруй жилийн алдаа дутагдлыг Монгол Улсын шүүхийн тухай хуулиар шийдвэрлэж нээлттэй ил тод иргэдийн оролцоог хангасан тогтолцоог бий болгосон талаар Улсын Их Хурлын гишүүн Дэлгэр Сайхан энэ хамгаалалнаар нээлттэй сонгон шалгуулалт явуулах замаар Улсын Их Хурл шүүх эрх мэдэл нөлөөлж болзошгүй гэж үзсэн Монгол Улсын үндсэн хуулийн зэцийн 21 оны 3 дугаар дүгнэлтийг хүлээн авах нь зөвтэй талаар Улсын Их Хурлын гишүүн Бямц цогт хэн нэгэн эрх мэдэлтэн албан тушаалтан шүүхийн ерхий зөвлөлийн болон шүүхийн ёс зүйн хорооны гишүүнийг санал болгон томилдог жишгийг Монгол Улсын шүүхийн тухай хуулийн хуулиар өөрчилж эргэн бүрт тэгш боломж олгосон талаар саналаа илэрхийлсэн болно. Монгол Улсын Их Хурлаас 2021 оны 1-р сарын 15-ны өдөр баталсан Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 76 дугаар зүйлийн 76-2 дахь хэсэгт бусад 5 гишүүнийг нээлттэй сонгож шалгуулалтын үндсэндэр Улсын Их Хурл томилно. 95 дугаар зүйлийн 95-ын 4-р хэсэгт сахилгын хорооны бүрэлдэхүүнд орох бус 5 гишүүнийг нээлттэй сонгож шалгуулалтын үндсэндэр Улсын Их Хурл томилно. 95-ын 5 дахь хэсэгт Улсын Их Хурл энэ хуулийн 77-1, 77-2, 77-3, 77-4, 77-5, 77-6, 77-7, 77-8, 77-9, 77-10 заасан журмыг баримтлан сахилгын хорооны шүүгч бус гишүүнийг сонгож шалгуулж томилно гэж заасан нь мөн хуулийн 77 дугаар зүйлийн 77-1-с 77-11 дахь хэсэг 95 дугаар зүйлийн 95-ын 7 дахь хэсэг нь Монгол Улсын үндсэн хуулийн 49 дугаар зүйлийн 3-ын 3, 5, 6 дахь хэсгийг тус тус зөрчсөн байна гэсэн
Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн 2021 оны 3 дугаар дүгнэлтийг байнгаар нь хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хүлэн зөвшөөрөх боломжгүй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн 2021 оны 3 дугаар дүгнэлтийг хэлэлцэн талаарх хууль зүйн байнгаар нь санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг таахнас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.